Монгол Улсын засгийн газраас хөдөлмөрийн зах зээлийг дэмжих, хөдөлмөр эрхлэлийг нэмэгдүүлэх чиглэлээр авж байгаа арга хэмжээ байна л да. Саяны одоо энэ тайланг мэдээллийг харахаар ерөнхийдөө төсөвт юу гэж суулсан, энэ мөнгийг хэрхэн яаж тарааж өгсөн бэ гэдэг л ийм л тайлан. А энэ нэрийг харахаар хөдөлмөрийн зах зээлийг дэмжих гэдэг утгаас харуул энэ чинь Монгол Улсын баг эдийн засгийн бизнесийн өрсөлдөх чадварыг хэрхэн нэмэгдүүлэх вэ гэдэг ийм бодлого цаана мөнгө тараахаас гадна энэ яамны салбарын засгийн газрын бодлого юу вэ гэдэг тайлан баймар байсан. За эндээс бас юу гэж хэлэх гээд байна вөхөр, энэ тайланг ингээ харахаар 14 нүүр бүр ингээд хайлт хийлгээд өчхөөр 4200 үг байна лээ. Энийн дотор ингээ бодлого гээд байгаа талаас нь тэр эдийн засгийн өрсөлдөх чадвар, хөдөлмөрийн зах зээлтэй маш нэгт холбоотой гол гол түлхүүр үгүүд байдаг. Дэлхийн нийтээр шинжилх ухаанд ороод ирчихсэн. Бүтэемж гэдэг үг энэ 14 нүүр 4200 үгэн дотор нэг ширхэгч байхгүй. Инновац гэдэг үг энэ тайлан дотор нэг ширхэгч байхгүй. Зүгээр л ердийн технологи гэдэг үг байхгүй. Тэгэхээр энэ яг одоо ямар бодлогын тайлан, судалгаа мэдээлэл вэ? Зүгээр нэг юм мөнгө хэрхэн тарааж байршуулсан бэ гэдэг ийм л төвшингийн бодлого цаана нь явж гэнэ үгснийг харамсалтай дүр төрх харагдчихэ. Дахиад энэ ариун заяа сайдаас асуухад халамжаас хөдөлмөр чилжнэ гэдэг маш том бодлогын өөрчлөлтийг одоо их хурлаар гişүүд бүгдээрэл асар өндөр хүлээлттэй, би л хавьд тийм хүлээлттэй байсан. Яг өнгөрсөн хугацаанд халамжаас хөдөлмөр чилжих бодлогын ямар өөрчлөлт дэвшүүлэн тавьж байгаа вэ гэдэг нэг тийм уриал оознгийн шинжтэйл юм харагдаад байна. 4000 машин тэрэгнийг илрүүлэн тогтоож халамжаас хаслаа л гэсэн. Энэ бүхэн чинь бас бодлого гэхэд хэцүү л дээ нэг. Яг тэр халамжаас хэрхэн хөдөлмөр чилжих тэр бодлогын өөрчлөлт чи яг юу юм бэ? Энийг нэг тодруулаач. Дараагийнх нь ер нь энэ манай боловсруулалтын тогтолцоо, хөдөлмөрийн зах зээл хоёрын огтлцлын талаар энд яг хаана ямар судалгаа хийгдээд, энийг хэн хариуцч хийгдээд, ямар судалгааны дүн гараад, энд ямар асуудал үүсэт байгаа гэдэг дээр нэг мэдээлэл хөгмөр байна. Ерөнхийдөө 200-аад мянган оюутан сурдаг, төгсдөг, бараг дийлийнх нь ажилгүй, бүгдээрээ тэрийг мэддэг бид нар. Хөдөлмөрийн зах зээл дээр ажлын байр байдаг, ажлын байранд нийцдэг ажилтан байдаггүй, энийгээ бүгдээрээ мэддэг. Тэгсэн мөртлөө энийнд нөгөө бодлогын чинь өөрчлөлтүүд энэ дээр харагддаггүй. Тэгэхээр энэ бүхэн дээр одоо энийг судалгаа тооцоо гэж цаана байна уу? Аль эсвэл байвал тэр нь олон нийтэд яагаад байдгүй, нууц байна уу? Эний чинь зах зээл дээр байгаа тэр оюутан сурагчид мэрэгчлээ сонгох гэж байгаа залуучуудад чиг баримжаа маань хаана хаана байна уу? Ер нь нэг юм асар их хэмжээний асуудал хөрөмтлөгдчихсэн салбар яг үнэндээ манай энэ хөдөлмөрийн салбар. Тэр тусмаа танаа яамны үед тэр нийгмийн хамгаалал халамжийн яам гэдэг нь одоо 80-90% эзэлчээд энэ хөдөлмөр гэдэг чинь нэг юм өрөөл оознгийн шинжтэй яваад байгаа юм биш үү гэсэн ийм одоо байр суурь зарим асуултууд байна. За 81 говьш ариун зүйээс хариулъя. Цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. За халамжаас хөдөлмөрт гэдэг томоохон концепц нь бол яг уу эхний ээлжиндээ мэдээж бид нар одоо өнөөдөр хэн халамж хүртэж байна уу? Эдгээр иргэд дотор хөдөлмөрт зуучлах боломж нь одоо юу байна вэ гэдэг системийн одоо анализ нь бол маш чухал. Аа өнөөдөр зөвхөн одоо юу гэдгийг халамжийн зарцуулалт нь бол 2019 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 1-2% та тэнцдэг байсан. 2020 онд бол дотоодын нийт бүтээгдэхүүний 4% та тэнцэж байсан. 2021 онд бол энээсээ одоо 2 дахин нэмэгдсэн ийм одоо үзүүлэлт байсан. Энэ бол яахын аргагүй ковид цар тахлын үед авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүдийн одоо үр нөлөө юм аа. За 2022 оны төсвийн хувьд бол яг энэ бодлого маань бол илүү одоо цэгцтэй болж ирсэн. Цаашдаа бол бид нар энэ халамжийн хуулиа бол бас шинжилээд хүн амдаа чиглэсэн, хүн амын өсөлттэй чиглэсэн бодлогууд нь юу юм? За яг зорилттой бүлэг чиглэсэн халамжийн бодлого маань өөрөө юу юм бэ гэдгийг ялгаж салгаад илүү одоо зохистой хэмжээнд нь оруулнаа гэдэг энэ ажлуудаа хийгээд явж байна. Хүнс тэжээлийн дэмжлэг авч байгаа иргэдийг аваад үзэх юм бол нэг 230-40 мянган иргэн бол хүнс тэжээлийн дэмжлэг авдаг. За үүн дотроо бол нэг 100-110 мянган иргэн
хөдөлмөрийн насны хөдөлмөр эрхлэх боломжтой иргэд байгаад байдаг. За бусад нь бол одоо хүүхэд, ахмадууд, хүчлийн бэрхшээлтэй иргэд гэсэн ийм одоо статистик одоо ийм үзүүлэлттэй байгаа юм. Тэгээд энэ хөдөлмөр эрхлэх боломжтой хөдөлмөрийн насны 110 мянган иргэн дээр тэгвэл бид нар яг ямар бодлого авч хэрэгжүүлэх ёстой юм бэ гэдэг дээр халамжаас хөдөлмөрт шилжнэ гэсэн энэ концепцийг дэвшүүлээд эхний ээлжиндээ бид нар ажил хөдөлмөрт одоо бэлдэх ёстой. Журмаа шинжлэхдээ 2 жилийн хугацаатай болгож байгаа юм. 2 жилийн хугацаанд заавчга одоо сургана, ажлын байранд одоо бэлдэн, ажлын байр санал болгоно. 2 удаа ажлын байр санал болголоо иргэн татгалцах юм бол бас төр засаг үүрэг хүлээхгүй гэдэг энэ асуудлыг бол бас оруулсан байна. За нөгөө талдаа хөгжлийн бэрхшээлтэй иргэн групп тогтоологсон иргэд ч гэсэн хөдөлмөр эрхлэх боломжтой. Бид өнөөдөр хөдөлмөр эрхлэлтийн хэрхэн яаж сайжруулах вэ? Ажлын байрны хүрт хэмжээг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг дээр ч гэсэн бодлогуудыг гаргаад явж байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэд дээр авч үзэх юм бол энэ бас зөвхөн манай одоо салбарын асуудал гэхээсээ илүүтэй бас яг салбар дундын зохицуулалтууд хэрэгцээ шаардлагатай байгаа. Нэг ялангуяа эрүүл мэнд боловсролын салбартаа бол бид хамтарч одоо ажилладаг. 2018 онд 3 сайдын хамтран гаргасан журмыг бол бид нар одоо бас яг шинчилж байна. Энэ дотор бол эрт илрүүлэг, эрүүл мэндийн одоо яг цаг тухай бүрт нь яг хэрэгцээтэй тэр эрүүл мэндийн үйлчилгээг үзүүлээд боловсролын одоо тэгш хүрт хэмжээг одоо бас бий болгох. Тухайн одоо иргэн бүрийн өөрийнх нь хэрэгцээнд нь нийцсэн боловсролын одоо тогтолцоог нь бүрдүүлж хөдөлмөр эрхлэх боломжтой иргэдийг одоо бас олноор бий болгох энэ бодлогуудыг зөвхөн төр засаг илтгэв одоо бас олон JICA-гийн төсөл байна, Азийн хөгжлийн банкны төсөл байна, олон төслүүдээрээ дамжуулж одоо бас хэрэгжүүлж байна. За миний минут дуусах байгаа учраас би Зулфикар дэд сайдыг одоо бас яг энэ боловсролын салбар дээр мэрэгжлийн одоо эрэлт болоод ажилтай ажилгүй иргэдийн одоо хэрхэн яаж бэлтэх вэ, хэрхэн яаж эрэлт хэрэгцээнд дээр нийцсэн мэрэгжлтэй боловсон хүчин бэлтэх тал дээр мэдээлэл өгөхийг хүсэж байна. Миний цаг дуусчихлаа. За одоо орхим шин салдангийн одон туяа асуулт сууна. За одонгийн цогтгэрлэх шин тодруулъя. 1 минут. За зүгээр нэмээд нэг үг хэлчихье. Өнөөдрийн мэдээллийг салбарын яамны гэхээс өлүтээр ерөнхий сайдын төвчний мэдээлэл гэж ойлгож байгаа. Ерөнхий сайдын төвчөнд сая одоо дөнгөж их хурлаар ороо батлагдаж байгаа салбарын асуудлыг тэр тусмаа тэр цахим хөгжил, бараг инновацийн яам шаху яам байгуулах тухай ач холбогдол өгөөд ажиллаж яах гэж би л хувьдаа ойлгосон. Гэтэл энэ салбарын тэр танаа салбардаар тэр том бодлогын асуудал чинь буугаад ирэхтэй тэр шинжлэх ухааны ололтууд зөвхөн шинжлэх ухаансах юм байхгүй үндсэн арга гарц гаргалгаа тэр бүтээмж инновац гээд олон зүйлүүд чинь энийн дээр ингээд бүгдээрээ орхигдож явах шиг байна. Энийн дээрээ та бүхэн бас анхаарч ажиллах үстдээ зөвхөн засгийн газар салбарын яам гэдэг мөнгө тараах төсөв цуусан гэдэг үгийг тараах тухай биш, та нарт тэр бодлогын том өөрчлөлтүүдэ бас оруулж энэ Монгол улсад ажлын байр